улсын хурлын дэд дарга эрхэм гишүүдээ Монгол улсын засгийн газраас 2023 оны 10 дугаар сарын 24-ний өдөр улсын хурлд өргөн мэдүүлсэн засгийн газрын тусгай сангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлцэх хэлцүүлгийг төсвийн байнгын хороо 2023 оны 11-р сарын 7-ны өдрийн хуралдаанаараа хэлцлээ. Төсөл санаачлагч иргэдийн эрүүл мэндийн боловсролыг дээшлүүлэх, иргэнд эрүүл зан үйл төлөвшүүлэх, өвчнөөс урьдчилан сэргийлэх мэдээлэл, сургалт, сурталчилгаа, нөлөөллийн үйл ажиллагаа, хүний эрүүл мэндэд нөлөөлүүлж байгаа эрсдэлт хүчин зүйлийг судлах, тандах үйл ажиллагаа, эрүүл мэндийн тусламж үйлчилгээнд орчин үеийн дэвшилтэт технологи шинээр нэвтрүүлэх, Монгол улсад эмчлэх боломжгүй өвчний технологиг нутагшуулах үйл ажиллагаанд шаарддагдах санхүүжилтийг нэмэгдүүлэх, нийгмийн даатгалын сангаас олгох тэтгэр тэтгэмжийн тухай хувьд заасан тэтгэмжийн даатгалын шимтгэл төлсөн байвал зохих хугацааг хангаагүй эсвэл тэтгэмжийн шимтгэл төлж байгаагүй амьгүй донорт оршуулгын тэтгэмж олгохтой холбоотойгоор хуулийн зохицуултыг боловсронгуй болгох нь зүйтэй гэж үзэж хуулийн төслийг боловсруулсан байна. Байнгын хорооны хуралдаанаар хуулийн төслийг хэлцэх улсын хурлын гишүүндээ тогтох сүрэн Монгол улсад эмчлэгддэггүй өвчин эмгэгүүдийг дотооддоо эмчлэхэд шаардлагатай боловсон хүчнийг бэлтгэх болон техник тоног төхөөрөмжийн шинжилгээний талаар улсын хурлын гишүүн эс одон туяа чихрийн агуулмж өндөр орсон амтад ус ундаанд онцгой албан дотор ногдуулах тухай хуулийн төслийг санаачлан өргөн мэдүүлсэн байгаа тул энэ хуулийг батлагдсны дараа энэ төрлийн хуулийг санаачлах боломжтой хэсэгт талаар улсын хурлын гишүүн Жэ Батжаргал эрүүл мэндийг дэмжих сангийн зарцуулалтын талаар мөн дотоодод оншлогдож чадахгүй байгаа өвчнүүдийг оншлох шин техник технологи нэвтрүүлэлтийн талаар болон энэ чиглэлээр бэлтгэхэн чадварлаг багтай хамтран судалгаа үйл ажиллагаа явуулах талаар хэрхэн анхаарч байгаа талаар асууж хариулт авсан болно. Засгийн газрын тусгай сангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг үзэл баримтлалын хүрээнд хэлэлцэхийг байнгын хорооны хуралдаанд оролцсон гишүүдийн олонх дэмжиж чуулганы нэгдсэн хуралдаанаар хэлцүүлэх нь зүйтэй гэж үзлээ. Улсын хурлын эрхэм гишүүдээ засгийн газрын тусгай сангийн тухай хувьд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийн хэлэлцэх эсэх талаарх төсвийн байнгын хорооны санал дүгнэлтийг хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.